Коронавирусны халдвартай 3 сарын туршид тэмцэж байна. Халдвараа манай улсад зөөвөрлөгдөн ирсэн тохиолдлууд гарч байгаа хэдий ч хилийн дотор халдвар авсан тохиолдол гараагүй байгаа нь эмч цагдаа онцгой байдлыгэд холбогдох мэрэгжилтүүдийн хүчин чармайлтын үр дүн юм а. Үүний тэргүүн фронтод хүсүүтэд 200 гаруй эмч мэрэгжилтэн цаг наргүйгээр ажиллаж байна. Мингийн үед халдвар төвчин судлын үндэсний төв ажлын 7 цагаар ажилладаг байна. Харин халдвар ур төвшөд тархаж эхэлснээс хойш буюу 1-р сараас өнөөдрийг хүртэл 7 хоног 24 цагаар тасралтгүй ажиллаж байна. Үүн дотор хамгийн эрсдэлтэй орчинд буюу халдвар төвчин батлагдсан тохиолдлыг эмчилж байгаа тасгийн эмчнэр 14 хоног тусгаарлагдаад өвчтөнөө эмчлээд ажиллаж байгаа юм аа. Мөн вируслогийн лаборатори 24 цагийн турш өдөртөө 100-300 хүний шинжилгээг хийж байна. Одоо бол бид нарт цаг алга 24 цагаар ажиллаж байна. Үүргийн онгоц ирлээ ихэд онгоцноос батлагдсан тохиолдол гарахад тэр хүмүүсийн хавтал гээд одоо ингээд сая хэдхэн хоногт бид 1500 гаруй хүнийг шинжилж байна. Давтан шинжилгээ хийж байна. Ингээд ар араасан болвол ажил ундраа. Тэгээд ер нь бол 200-аа төмөрн халдварын голонд нь ажиллаж байгаа. Тэр дотроосоо нэг 100 орчим хүн болвол ерөөсөө яг цаг наргүй ажиллаж байна. Тусгаа үргийн онгоцоор ирсэн хүн бүр шинжилгээ хийн сิจгтэй тохиолдлуудыг бүртгэж тусгаарлан давтан шинжилгээ хийн. Энэ бүх үйлдэлийг хийх бүртээ туйлын хариуцлагатай ажиллах шаардлагатай. Өндөр хариуцлагатай асар эрсдэлтэй орчинд цаг наргүй ажиллаж байгаа энэ хүмүүст баг чадхгүй урам зориг өгөх зорилгоор улсын онцгой комисс нэг удаагийн урамшуулал олгохоор шийдвэрснийг шадар сайд дуулглаа. Өндөр эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа. Яг одоо өвчтөнтэй одоо ажиллаж байгаагаас ахуулаад эм чимэлгийн ажилтнууд тийм учраас энэ 200 хүнд энэ улсын онцгой комиссаас тэнд одоо цугласан ханд бас зөв нэг 500-аас 1 сая төгрөгний нэг удаагийн одоо урамшуулал өгч байна. Тэр ивээ тэгээд олон сайн ажиллаарай гэж одоо энэ урамшуулал өгч байна. Халдвар төвчин судлын үндэсний төв далгаар хүний бүрэлдэхүүнтэй шуурхай штабын дэд ажлын хэсэг ажиллаж байгаа юм байна. Цагдаа тагнуул онцгой байдал мэрэгжлийн алт гих мэт салбар бүрийн төлөөлөл багтсан энэхүү ажлын хэсэг байнгын бэлэн байдалд салбар дундын уялдаг ханган ажиллаж байгаа юм байна. Одоо үзэгч та бүхэн орчуулагч шир доктор Уужин Баярын бэлтгэсэн товч мэдээ хүлээн авч үзнэ үү. Ятадын Ухаан хотын хөл хорёог өнөөдрөөс цуцалж байна. Лав гаргаасаа галт тэрэгний шугам хурдны замууд нээгдэж онгоцны нийслгүүд